Сайжлаамшилтай юу та? Дашгүй сайхан. За, одоо ингээд За. сонгуул эхэлсэн цаг хугацаа байна. Бас 24 оны сонгуул нэлээ өргөн сонгуул болж байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Бас л онцлог байна тийм ээ. Парламентын 126 гишүүнтэй үнцөө. Анх удаа. Өөрчлөлтийн дараа. Түгэнд анх удаа. 126. Тэгээ Монгол Ардын намын мөрөө хөтөлбөр бас одоо ялангуяа энэ эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах бодлоготой холбоотой асуудлыг бас өнөөдөр хоёулаа ярилцвал их зүгээр юм болов гэж бодсон. За би байгалаач нэв. Та бол одоо уулуурха хүнд үйлдвэр талдаа мэргэсэн. Эрдэнэ үйлдвэрч одоо 8 жил ажиллаж байгаа лээ. 8 жил болчихлоо. 8 жил. Нэг талаас уулуурха хүнд үйлдвэрийн салбар, нөгөө талаас хариуцч байгаа салбар маань эдийн засаг. Тийм учраас ялцчихгүй эдийн засгийн өсөлтийг хангахад уулуурха ямар нөлөөтэй байгаа юм? Нөгөө талаас таны салбар бол байгальчин яаж эрсдэлгүй аюулгүйгээр энэ салбарыг хөгжүүлэх үү гэдэг бол чухал асуудал байна л дээ. Тэгэхээр байгаль орчинд ээлтэй дэвшилтэд уулуурха технологи асуудлаа чухал мөрдөгдөж хөндөгдөж байгаа. Ялангуяа дэлхийд дахин төхөлмжийн зах зээл тэй холбоо бүхий асуудал нэлээд хүчээ авч байна. За нэг жилд 900 орчим тэрбум ам доллар хөлмжийн зах зээл дээр одоо ингэж эргэлтэж байна. Өөрөөр хэлбэл нүүрс төрөгчийн шингэлтийг нэмэгдүүлэх, хөвчл төрөгчийнхээр үйлдвэрлэх талбар бүхий асуудлууд гэсэн үг. За үүн дотор ялж явахгүй нөгөө уулуурх орчиж байгаа. Тэгэхээр ер нь энэ байгаль орчин дээлтэй дэвшилтэд уулуурхаа шилжилтийг бид нэг яаж хийх ёстой вэ гэдгийг Монгол Ардын намын өмөр хөтөлбөртөөс их тодорхой зааж өгсөн байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Одоо яг энэ байгаль орчин дээлтэй за дэвшилтэд технологи ашиглаж байгаа энэ уулуурхаан стратеги ач холбогдолтой гэж байгаа шүү. Стратеги ач холбогдолтой уулуурхаан экспортын бүтээгдэхүүний орлогыг 50% нэмэгдүүлнэ гэдэг мөр хөтөлбөр заасан баг. Уулуурхаан салбар цаашдаа олон жил тогтвортой явъя л гэвэл бид нар дэлхийн нийтийн тавьж байгаа стандарт шаардлагатай нийцэж технологийн шинжилэл өөрчлөлтүүдийг хөрөнгөрүүлтийн бодлоготой үе шаттай хийх юм. Завшгүй шаардлагатай л цаг хугацаанд ажиллаж байна л та. Үндэсний байлгын сангийн тухай бол бас сайхан усыг болоо батлагдсан. За энэ дээр бол одоо оюу толгоо эрдэнэ төвлөрөөс ахуулаад за ялангуяа эрдэнэ төвлөртөр бол та одоо бас олон зүйл ажилласан. Эрдэнэ төвлөрийнхэн маань таны их сайн үнэлдэг юм л. Маш мундаг эдийн засгч одоо ялч ахгүй л энэ ковидээс ахуулаад үнэхээр л эдийн засгийн тооцоо судалгаан дээр л Монгол улсын одоо ковидын үеийн ус, дулаан, хог, одоо цахилгаан бүгдийг хэллээ шүү дээ. Тэгээд эрдэнэ төвлөрөөр ашигтай ажиллаагүй байсан бол магадгүй яах вэ? Өнөөдөр улсын төсөвт 2 их найдаар дотор хамжийг төлөвлөлдөг болсон байна. Энэ бол яхаар бас таны хувьд эдийн засгийн хувьд энэ бол ухаан салбарт ажиллаж байгаа эдийн засгийн хувьд тэгээд эрдэнэ төвлөрт одоо энэ эдийн засгийг бодлогыг байж ажиллаж байгаа нь бол танд бол бид нар талархмаар байгаа. Баярлалаа. Ялангуяа одоо байгалаарсан салбар удирдах ажиллаж байгаа, ажилчлалын салбар удирдах ажиллаж байгаа нь бол бас таны өөрөө ойлголт маш өндөр байсан шүү гэдэг бас тусгаарчтай хэлмээр байгаа. Манай намын мөрөө хөтөлбөртөөс энэ уулуурхаан ялангуяа энэ лиценз зөвлөлтөйг бол олон нийт нээлттэй болох хэвээр хэн нэгэн гэр бүл нэг бүлэглэл эзэмшдэггүй байх хэвээр хөрөнгөний бирж үе альжаанаас их системээр дамжуулж одоо альжаалтыг хэлбэрлүү шилжүүлэх ажил бол хийгдэж байгаа шүү дээ. Тэгээд үндэсний байлгын санхэд гойлоор бол одоо зөвхөн мөрөө хөтөлбөр биш одоо 24-28 он хэрэгжүүлэх гэдэг юм шиг аль хэзээний хэрэгжүүлж эхэлсэн явж байгаа хэсэгтэй. 2023 оны 7 сарын 7-ны өдөр Монгол Улсын Их Хурлаас Монгол Улсын Засгийн газрын өргөн барьсан одоо төсвийн тодтголыг баталсан байдаг. За энэ дээр бол нөгөө нүүрс тий? Нүүрсийг хөрөнгөний биржаар арилжаалах уу? Цахим арилжааны систем нэвтрүүлснээр 1.9 их найд. Нэгдэр төсвийн орлогод авсан. Тэр нь одоо нөгөө ахмадууд, тэтгэр, тэтгэмж 20,000-аас өгдөг юм чинь 100,000 болсон. Маш олон төр альбагт цалин өгсөн шүү дээ. Тэгэхээр ерөн зүгээр энэ Монгол Улсын намын манай энэ намын мөрөө хөтөлбөр дээр зоогдсон бас нэг онцлог гонц хоёр зүйл салтуудыг бас би таньд хэлээд өгсөн гэж бодож байгаа байхгүй. Мэдээж бид нар үндэсний баялагын сангийн тухай хуулийг ярихаар ялцчгүй баялагын сан өөрөө юунаас бүртгэн гэдэг асуулт гарч ирж байгаа юм байна. Тэгэхээр стратеги ач холбогдолтой орд газрууд ашиглаж байгаа энэ үйлдвэр ачаанууд маань өөрсдөө маш сайн урагшгтай өгөөчтэй байж ш баялагын сан ариун байна. Баялагын сан ариун байна гэдэг бол ард иргэдэд хүрч байгаа тэр одоо ногдл ашгасаа олгож байгаа, хуваарлж байгаа тэр орлого ариун байх юм байна. Тэгвэл стратеги ач холбогдолтой үйлдвэр ачхуйн нэгжүүдийг одоо үр ашигтай байлгахын тулд манай намаас мөрөө хөтөлбөртөө бас одоо боловсруулалтын төвшин нэмэгдүүлж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилтыг тавьлаа л да. Энэ бол салбар салбар дээр яригдчихж байгаа. Өөрөөр хэлбэл нэмүү хүртэв шингэсэн эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрүүдийг байгуулъя. Нүрсэн дээрч тэр, жоншин дээр тэр, төмрийн үдэр дээр ч ялгаагүй мөн зэсэн дээр. Цаашлаад бид нарт бол одоо бас олон сайхан стратеги ач холбогдолтой орд газруудыг ашиглах боломжууд нэгдэх юм боломж байна. Газрын хаврын элементийн тухайн асуудлууд манай мөрөө хөтөлбөрт бас туссан байгаа. Энийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухайн асуудлууд туссан байгаа. Энэ бүгдээс олж байгаа орлого бол үндэсний баялагын сан аривжуулах, их усруулах хэрэгтэй гэж ингэж
үзэж байгаа. Тэгэхээр хөрөнгө өөрөө бүрдэж, хөрөнгийн их усүр бүрдэж чинь тэндээс хувьшиг хүртэх боломж нь ард иргэдэд илүү нээлттэй хуулиараа олгохдохын тулд эхний ялчинд бид нар гаргаж байгаа бүтээгдэхүүнээ бүрэн дүүрэн боловсруулах асуудал бол их чухал байна гэж. Энийг бол бас мөрийн хөтөлбөр тусгаж оруулсанаар их онцлог байгаа юм байна. Намын мөрийн хөтөлбөр төр. Манай намд нэг юм сайн тал байна. Аа, уул уурхайн чиглэлийн инженер, уул уурхайн хүн усыг хөлд байх хэрэгтэй гэж ярьдаг хүмүүс бий. А миний зүгээр харж байгаа нэг онцлог бол одоо чинь би тантай өнөөдөр ярилцаж байгаа. Хоёулаа цуг цаг нэрдэж явж байгаа тийм. Ингээд цуг явж байгаа нэг айгуу гоё мэдрэмж очиж байгаа. Тэр нь юу гэхээр уул уурхайн чиглэлийн хүнээсээ гадна уул уурхайн эдийн засагч орж ирж байгаа нэг давтал. Яг тэгэхээр яг одоо чинь манай намын мөрөө хөтөлбөрт байна. За одоо чиг явж байгаа манай уул уурхайн хүнд үйлдвэрийн сайд Ганбатар сайд манай чинь бол ашигт малтмлын тухайн хуулийн шинжилсэн хариулга гэж байгаа шүү дээ. Ер нь бол энэ ашигт малтмлын салбарын ил тод байдлыг хангах ёстой. Дээрэс нь уул уурхайн бүх төрлийн бүтээгдэхүүнийг биржээр харилцаалдаг систем гэл бий болох ёстой. Энэ өөрөө санхүүгийн нэлтэй нөгөө үндэсний байлгын сангийн тухайн хууль. За нөгөө ирээдүйн сан, хоригдлын сан, хөгжлийн сан гэдэг гурван сан ба шүү дээ. Энэ гурван сангаар дамжуулаад иргэдэд 34 хүртэлх хувьцааг бас эзэмшүүлээд явах манай намын өмөр хөтөлбөртэй бодтор орчихсон. Ингээ ярихаар хүмүүс нөгөө тэрний яг хэдийн юу ингээ ойлгохгүй байхгүй. Аа ойлгохын тулд яг сайн бод жишээ. 600 мянган тонн тээвэрлээд тонн тутмын 2000 доллар зарах уу? Зарах уу? 130 мянган тонныг тээвэрлээд тонн тутмын 100,000 доллар зарах уу? Энэ бол нөгөө нэмэр үртэх шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй холбоотой асуудал. Энд төр хүссэн ч хийсвэн ч дахиад өндөгдөн. Тэглэх байх уу? Нөгөө үйлдвэр барих асуудал. Нөгөө боловсон хүчний асуудал гэхээр нөгөө ажлын байрны асуудал ахаа төндөгдөг юм уу? Ийм одоо процесс юм уу дээ шүү дээ. Тэглэх байх уу? Тэгээ эн чинь аваад үцхээр манай намын мөрөө хөтөлбөр төр бол энэ асуудлууд чинь бүгд ингэ зөвсөрөө тусгагдад орцсон байгаа юм. За нэгдүгээр бид нар бодвол ямар ч үсэн энэ байгаль орчинд ээлтэй өндөр технологийн үйлдвэрүүдийг хөгжүүлээ тэрийгэ дэмжээ. За ингэхдээ бүтээгдэхүүнээ нэмэр төвшингээс эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэе. За ингэж үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ гаргаад биржээр арилж. А тэр бүтээгдэхүүнийг авчиад жишээлбэл зах зээл дээр хям нүнэр борлуулах юм бол бид нар өгөөж хүртэж чадахгүй шүү дээ. Биржээр авчиад арилжаа лээ. Энэ хууль эрх зүйн орчин бүрдсэн байна. Биржээс олж байгаа нэмэр төвшингээс тэр их одоо боломжуудыг бид нар ямар их боломж байна гэдэг өнгөрсөн цаг хугацаанд нүрсэн дээр жишээлбэл гаргалаа шүү. Хадвар үйллээ. 1.9 их найд. Зөвхөн нүрсэн дээр ингэж өсөж явахт бусад төрлийн одоо ашигт малтмлуудыг биржээр арилж яаснаар бид нар төсвийн орлогыг нэмэгдүүлэх боломж байна. Энэ нь өөрөө эргээд үндэсний бэлгийн сангийн их усрыг бүрдүүлэх нэ гэж. Гэхдээ одоо зөвхөн бид нар зэсийг ярьж байна. Цаана нүрс байна, жонш байна, төмөр байна тий. Зэсийн мэжмэл тайлах боловсруулах үйлдвэр төр гэхдээ Монгол Улсын эдийн засгийг 8% нэмэгдүүлнэ гэж байгаа. Энэ үйлдвэр баригдчих юм бол. Дээр нь 1500 ажлын байр шинээр бий болно яг энэ үйлдвэр төр. А нөгөө хүнд аж үйлдвэрийн зохицуулбар металлург хими үйлдвэрийнхээ төвшөнд авах үзэх юм бол дам нөлөөгөөр 24,000 ажлын байр бий болох боломжтой байна гэж манай судлаач тооцож гаргасан байна тийм үү. Тэгэхээр энэ бол нийгмийн эдийн засгийн үед маш өндөр ач холбогдолтой дам нөлөө бол явчиж байгаа юм л да. Тэгээд би бол бас бодоод байгаа. Уул уурхайн салбарын нөгөө тал байгаль орчны асуудал яаж зайлшгүй ингээд үйлдэлтэй холбоотой байж дэг. Одоо их хэцүү шүү дээ. Одоо цаасан дээр чинь Ганбатар сайд утгаар чинь яг ингээд сооч өвдөдөөс хацчихлаа. Одоо шил нөгөө нийт газар нутгийн 21% тусгаан болонд байдаг. Гэтэл манайх ч одоо жишээлбэл яг энэ тасалж авчлаа. Зүгээр. Нөгөө яг ингээд бодлогын хувьд бидний жишээлбэл ингээд гаднаас хөрөнгө оруулалт татах боломжтой байгаад байдаг. Тэгтэл стратеги ордуудын нөгөө эрэл хайгуулын өртгөх шаардлагатай байгаад байдаг. Гэтэл тусгаан болон газар нутгад байгаад байдаг. А нөгөө талдаа бид нар энэ геолог агуулгын ажлын цаарыг өргөжүүлэх зайлшгүй шаардлага. Тэг ингээ өргөжүүлээ гэдэг юм хэрэг тусгаан болон газар нутгад очих боломжгүй. Наач боломжгүй. А аймгийн тусгаар хэрэгцээнд байдаг. Ингээд манай Ганбатар сайд жишээлбэл за одоо энийг бид нар ашиг малчмын тухай хувь байгаль орчны нөлөөлөх үйлгээний байдлын тухай хувь гэдэг юм те. Ингээд маш олон хуулиудын зөрчлөө бид нар хангах хэрэгтэй гэж үзэж байгаа. Энэ нь бол 2024 оны Монгол Ардын намын мөрөлтөөр ингээд зоож тусгаж оруулж гсэн залтууд л та. Үнэхээр эдийн засгийг өргөжүүлээ, хүн амаа амьдралын хавгыг сайжруулээ, амьдралын баталгааны нэгэн баталгааг нь хангай л гэж үзэж байгаа бол бид нар эдийн засгийн тэлэлт их өстөө. Эдийн засгийн тэлэлт өнөөдөр нэг нэгт Монголс ч байгаа нэхэр уул уурхал байгаа. Тэгэхээр байгаль орчинтойгоо нөгөө нэг байгаль орчинд ээлтэй гэдэг ч одоо энэ дээр явагдаж байгаа байхгүй юу? Яг энэ дээр үүд. Төрийн таны нөгөө 600 мянган тонн байх уу? 2000 долллараар тонн тутмын зарах уу? 100 мянган, 30 мянган тооны гаргаад одоо тоон төтми 100,000 доллар зарах уу гэдэг шиг жишээлбэл манай хойд бүс дээр хөсгөл болгон уурхан аймаг гэж байж энэ. Хөсгөл аймаг жишээлбэл хамгийн их малтай аймаг. Тэгэхэд жишээлбэл түүхийгээр нь ноолорыг бид нар одоо гадагшаа гаргахад 53 төгрөнгө төгөл болчих. А гэтэл боловсруулаад эцсийн бүтээгдэхүүн гаргаад нэмэгдэх шингээгээд ажлын байр болгоод гаргахад 473 төгрөнгө төгрөг. Тэгэхээр 421 төгрөнгө төгрөг орчиж байгаа. 421 төгрөнгө төгрөгөөр бид нар юу хийж чадах вэ гэж ингэж тооцоход маш олон зүйлийг бид нар хийж таар. Нэг 350 хүүхдийн
сургууль гэхэд 10 орчим тэр бүм. Тэгэхээр бид нар жишээлбэл одоо энэ гурчин хэдэн их сургууль арах боломж байна. 420 одоо бичил бизнес эрхлэгчийг тэр бүм төргөөр дэмжих юм шиг. Тэгвэл одоо тэгэл ботох хэвээр байна. Тэгэхээр бид нар яалт чаахгүй энэ өндөр технологийн шилжилтүүд, дэвшилтэт технологийн шилжилтүүдийг байгаль орчинд ээлтэй хэлбэр дээр нь явуулах эдийн засгийн өсөлтийг өнөөдөр бол 7% байгаа. Тэ одоо бараг 7.4%-тэй багш. А энэ одоо ингээд нэмэгдээд 2024 оны төсөөлөл бол 8% авах 9% очих юм төсөөлөл бол байж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бол уул уурхай хувьд одоо ялангуяа манайхтай зайлшгүй нөлөөлөх хэдэн зөвсүүд байгаа. За манай эрдэнэ төлөв гэж байна. Оюуд толгой байгаа. Тэг л байх ойлгоо осно л өгтөө. Нөлөөлнө тий. Тэгэхээр гих мэтлэнгээ сахуулаад бид нар гүний уул уурхайг одоо ашиглалтанд оруулаад энэ экспортын орлогыг л нэмэгдүүлвэл хар төрөгдөө амжилт амжиргаа сайжрах тухай ойлголт. Одоо бид нар ингээд сая бид нар чад ингээд тойроо явж байгаа хүмүүс асууод үгүй тэгээ та нар 4 жил юу хийсэн гээ. 3 жил нь ковидтай байлаа. Нин өгөхөлт тий. Нөгөө Орос Украины дай. Одоо тэгээ дээрэс нь хамгийн амар 2012-2012-2016 он тавьсан бондуудыг сая 2023 оны 12 сард 26-ны өдрөөр яг өдрөөр нэрвэл 13.3 их 80 төгрөгийг одоо яг төлж тусгалаа шүү дээ. Экспорт нэмэгдээд байгаа. Одоо сая бол түүхэндээ анх удаа 60 сая тонн давсан нүүрсний экспортыг бид нар гадагш шааж чадсан. 2024 онд бид нар 74 сая тонн нүүрс гадагшаа экспортлох төлөвлөгөө орчиж байгаа шүү дээ. А уул нь бол одоо жишээлбэл 2021 он гэдэг үзэхэд бол бид нар дөнгөж 16 сая тонн нүүрсийг л экспортлж ирсэн. Тэгэл 2-3 жилийн дотор ямар өндөр өсөлтөд орж ирж байна те. Тэгэхээр нөгөө өртөө хүн өөдөлдгөө гэдэг шиг өрөө талцсан. Тэгээ өрөө талцсан одоо. Өрөө талцсан. Өрөө талхийн тулд чамгүй чардал хэвчээ чадсан шүү дээ. Тэгээ ковидтой зэрэгцээ. Ковидтой зэрэгцээ те. Өрөө талцсан. Одоо бид нар ялч авахгүй л нөгөө энэ экспортыг нэмэгдүүлэх болохоо ашиглалт өрөө гож авт өндөр өрхт олох асуудлыг өндгөөс харах болчих. Өрхт олох асуудлыг өндгөөс харах болчих юм л да. Би бол ингэж бас бодоод байгаа. Манай намын мөрийн хөтөлбөрт энэ байгаль орчин дээлтэй дэвшилтэт уул уурхайн шилжилт гэдэг зүйл төр таны яригдчихсэн энэ хоёр тулгымцсан асуудлууд яг зэрэгцээд ороод ирсэн байхгүй. Тэгээ би бол та байгаль орчны сайд өнгөрсөн хугацаанд хийж байхдаа бас чамгүй зовлонготой тулгарсан. Уул уурхай байгаль орчин өөр яах сте. Хоорондоо ямар дата дээлтэй биш. Энд чинь эвлэрч нэгдэж ажиллах сте. Яг нөгөө хоёр сайдуудаас ар сууж байгаа асуудал яах вэ гэдэг байсан бол гарс шийдэл нь энд ороод ирж л тэ. Таныг бас тэр зовлон гэх ойлгож мэдэрч нэг талдаа бид нар хөрөнгө оруулалтыг датээ. Монгол улсын эдийн засаг нэг хэсэгтээ бол ялтч уул уурхайн салбараас хамааралтай явах гээд байна штэ. Тэгэхээр бид нар томоохон одоо стратегич холбогдлолтой газрууд дээр магадгүй энэ одоо геолог хайгуулын ажлыг эрчимжүүлж хөрөнгө оруулалтыг татах бодлого байхад нөгөө талдаа тэн дээр дэвшилтэт техник технологиг ашигласан байгаль орчин дээлтэй технологиг ашиглаж ийж энэ хөрөнгө оруулалтыг татах юм аа. А ийм хөрөнгө оруулалт орж ирч чадах юм бол харин бид нар энэ хөрөнгө оруулалтын бодлогыг дэмжиж болох юм аа гэдэг концепц таны санд одоо гаргасан баг санд санаачлагынд орцсон юм уу гэж би бол хараад байгаа шүү дээ. Эрдэнэ төлөвтөө баярлаж байгаа. Яа тэгэхээр нөхөс хэрэгэлт. Нөгөө Сэлэн аймгийн Ерөөс суманд 2000 га талбайд, орхицсан 2000 га талбайд эрдэнэ төлөвлөлтөөр маань нөхөс хэрэгэлт хийж байгаа. За бид нар 2020-2024 оны Монгол Улсын Засгийн газрын мөрөө хөтөлбөрт бол 8000 га талбайг нөхөс хэрэгэлт хийх гэсэн төлөвлөгөөтэй. Гэхдээ манай байгууллагын ажилчлал юм одоо та бүхний дэмжлэгтэйгээр манай ойдлох ус байгаа. Жишээлбэл Эрдэнэс таван толгой байгаа. Маш олон улс орны компаниудтай хамтарч ажиллахны хүчинд бол байгууллагын ажилчлал юм 2020-2024 оны засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд хөтөлбөрт зогсноос давуулж байсан. 8000 га талбай бид нэр 12535 талбай. Одоо 4535-аар давуулж бийлүүлээд одоо ингээд явчих жишээтэй байгаа. Тэгэхээр энэ нөхөн сэргээлттэй холбоотой ажилтар бол яг одоо тодорхой хэмжээнд хариуцлага хандж байгаа. Алан тушаалтнуудын хариуцлагыг чангаруулах талбарт асуудлууд нэг байна. А нөгөө талд иргэд бас их асуудал гэдэг. Тэгэхээр та нар жишээлбэл Булган аймаг Бүрхангай. Сум те. Бүрхангай дээр та нар ямар арга хэмжээ авчих. Төв аймаг Заамаар, Бүрхангай Заамаар очиж ингээд яг тэр хэсэг бол нийлмэл шүү дээ. Энд дээр эрүүгийн хариуцлага хүлээлгэх тодорхой хариуцлагуудыг одоо чахахтай холбоотой асуудлууд байгаа шүү дээ. Энийг та нар шийдэж байгаа юм уу? Заавал төр яагаад энийг хийгээд байгаа юм бэ? Яагаад заавал Эрдэнэ төлөвтөр ойдлого устай аяа явсан газрыг хийх? Нөгөө хийсэн хүмүүс нь одоо юу хийх юм? Юу хийх вэ? Ямар хариуцлага хүлээж байгаа юм те? Тэгэхээр энийг бол бас манай намын бүрт оруулж гисэн байгаа те. Экспортыг нэмэгдүүлснээр эдийн засгийн өсөлт 7% дахиад цааш идэв өгдөг байгаа. Тэгэхээр та манай намын хөтөлбөртийг заасныг та хэлээд гэж. Экспортыг нэмэгдүүлээд бид нар чинь 50% нэмэгдүүлнэ гэдэг байгаа шүү дээ. Экспортыг нэмэгдүүлэх. Би түрүүн ганцхан цэсийн межмэл хайлах боловсруулах үйлдвэр дээр л жишээ авсан. Энд бол 8% өсөлт гарч байгаа. Ер нь бол манай мөрийн хөтөлбөр дээр бид нар аль болох энэ эдийн засгийн өсөлтийг тогтвортой барья. Савлуулдаг, савлгаатай байдаг энэ нөхцөл байдлыг арилгах юм.
хүмүүс ингэдэг шүү дээ. Одоо эдийн засгийн өсөлт 7% хүрчих гинэ. За, ковидын үед ялангуяа энэ ковидын дараах хүндрэлтэй үед эдийн засгийн өсөлтөөр Монгол улс өсөлтийн дүнгээр авч үзэх юм бол дэлхийд 2 дугаарт эрэмблэгдэж хурд өсөлтөө. Богино хугацаанд эдийн засгийн өсөлтөө. Магадгүй энэ манай засгийн газраас хэрэгжүүлсэн, та бүхний авч хэрэгжүүлсэн одоо шин сэргэлтийн бодлого, манай засгийн газрын бодлого хөтөлбөрт орсон нөгөө 10 их найдын хөтөлбөр, жижиг бизнесийг дэмжих, өрхийг дэмжих энэ бодлогын хүрээнд эдийн засгийн өсөлт ингээд өндөр гараад ирлээ гэнгүүт надад яаж буусан юм? Айл өрхөт яаж буусан юм? Миний амьдралд энэ чинь яаж хүрээд байгаа? Харагдахгүй шүү дээ энэ чинь гэдэг зүйл ярьдаг тийм ээ. Тэгвэл энэ эдийн засгийн өсөлтийн огцом өсөлт, огцом савлгаа биш, тогтвортой байдал нь өөрөө эдийн засгийг тогтворжуулж тэндээс орж байгаа орлого нь ард иргэдийн амьдралд нөлөөлдөг. Ард иргэдийн одоо хэрэгжилж байгаа энэ эдийн засгийн нөхцөл байдал, нөгөө бүтээгдэхүүний сагсны үн, үнийн ханш бүх юмд ингэж нөлөөлдөг суурмтлах юм байна. Ер нь бол дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн дүнгээр л бид нар харж байгаа шүү дээ. Дотоодоо үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнээ нэмэгдүүлж чадчихнаггүй юу гэдэг маань эдийн засгийн өсөлтийн учраас байгаа гэж харах хэрэгтэй. Монгол улсын ерөнхий сайд Лувсан Амсраа Баярд нь шин сэргэлтийн бодлого санаачлаг гаргасан. 1932 он амар сайд ерөнхий сайд асан тий шинэ эргэлтийн бодлого гаргаж ирсэн билээ. Тэр бол Монгол улсын үндэсний хөгжлийн бодлого гэж тодорхойлогдж байсан. 2002-2024 оны засгийн газрын үед бол шинэ сэргэлтийн бодлого. Амар сайдын хувьд шинэ эргэлтийн бодлого байсан. Одоо нөгөө тусгаар тогтнолоо. Тэнд бол эргэлт хийх шаардлага байсан тий. Маш олон. Тэгээ аж үйлдвэржих, соёлжих, боловсруулжих, эрүүлжих маш олон юм. Бүхэл юмны үндэсийг тавьчих. Тэгвэл эргэлт явагдчихсан. Одоо бол бид нар сэргэлт хийх хэрэгтэй гэдэг нь тоолоос Монгол Улсын ерөнхий сайдны хандлалын дараа явагдаж байгаа. Тэр шатгаараа Монгол Улс бас эдийн засгийн хөгжлийн яамны тусад байгаас нь зүв болсон. Эдийн засгч нар яг энэ одоо шийдвэл манайш нэг юм бэлээ. Эдийн засгч нар ажилладаг гэдэг. Гадныхан ирчээд үгүйч хэлдэг байхэр танах улс төрийн эдийн засгч байгаа юм. Манай Ашуулын доктор шүү дээ. Ашуулын доктор чинь шийдвэл улс төрийн эдийн засгаар төгссөн баг. Монгол Улс 4 хүн бидэн л. 4 хүн. Танаа улс бол улс төрийн эдийн засгт олсон. Өөрөөр хэлбэл улс төрөөс хамааралтай эдийн засаг. Сонгуулиас бол бодо тодорхой хэмжээнд явагддаг. Тэгээ бид нар энэ удаад 2024 оны улсын урлагийн сонгуульд Монгол Ардын нам, ялангуяа Монгол Ардын намын дараа Монгол Улсын ерхээс л Лувсан Амсраа Баярд нь манал бол жагсаалтанд нэгч гişүүн нэг сайд орохгүй. Тэгээд дотор нөгөө инженер, технологич, бүр сувилагч те. Одоо манай хөсөлтөөс ихэд бас тэнд сувилагч орч явж байгаа шүү дээ. Бүсгүй байгаа. Бүсгүй байгаа шүү дээ. Гихмичлэнгээс ахвуулаад жишээлбэл хөгжлийн бэрхшээлтэй хэдийн төлөвлөл. Одоо галаа хөшөөс ахвуулаад маш олон юм өндөг хүмүүс орч ирсэн байна тий. Бизнесийн төлөвлөл орч ирсэн байна. Үйлдвэрчний эвлэл, за дээрэс нь нөгөө худалдаа ажилтны дагмын төлөвлөл орч ирсэн байна. Энийг зөвөр ингээм хүмүүс харахаар яагаад юм хийгээд анги хараад байгаа байхгүй. Одоо би сайн танд хэлсэн шүү дээ. Уул уурхаан хүн гэхээс илүү та уул уурхаан эдийн засгч энд орж ирэх нь маш чухал байна. Тэгмээ ч бас би өрөнд төв гэдэг үгтэй нэр төвшөө цог нэр төвшөө явж байгаа байга баяртай байна. Тэгэхээр бидний хувьд бол одоо зөвөр ингээд яг нэг 7% гэхэр хүмүүс ойлгохгүй байгаа байхгүй юу. Дол манай намын мөрөөдлөж өгч орсон байх хэрэг 7-8% бид нар эдийн засгийн өсөлтийг тодорхой барьж чадсан тохиолдолд дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногт 100,000 ам долларын. Зээлийн банкны зээлийн хүүхэн хэмжээ 8% чинь. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 2.4%. Ахмадын нас тэтгэврийн хэмжээ. Жишээлбэл ахмад жоохтой одоо тэтгэврийн хэмжээ дунджаар 2.4 төрнө. Төрийн албан хаагчдын цалин 2 дахин нэмэгдэнэ гэдэг. Одоо шин шууд юм бодит тооцоолуудыг маш зоригтойгоор манай намын хөрөлдөлд оруулж өгсөн. Энэ бол бүхэл бүтэн эдийн засгийн хөгжлийн яам, эдийн засгчд одоо та уул уурхай чиглэлийнх нь одоо манай намын хөрөлдөлдөөр оролцоод яг эдийн засаг талаас нь гоё тусалж өглөө штэ. Тэгэх гих мичлэнгээс ахуулаад ийм томоохон хэмжээний өөрчлөлт шинжилтүүдийг авчирсан юм одоо том хөрөлдөлбөр бас болчихсон шүү гэдэг бас арт өмнөд хэлмээр байгаа. Төлөвлөгөө хамруутлын хөтөлбөрийг боловсруулах ажлын хэсэг маань маш өргөн бүрэлдэхүүнд ажилласан шүү дээ. Ажлын хэсэг дээр нэлээд эрдэмтдийн баг, дээр нь бүх яамдын дэд сайд нар ажлын хэсгийн бүрэлдэхүүнд ороод яам яамны бодлого тусгаа, томоохон үйлдвэр ажиллагааны төлшүүдээс ирээдүйд хэрэгжүүлэх гэж байгаа том төсөл хөтөлбөрүүдийн зорилго зорилтуудыг авч бас их цаг хугацаанд энийг зарцуулж ажиллаж байгаа. Тэгээ ер нь би бас боддог уул уурхаан салбарт ажиллаж байгаа энэ одоо уул уурхаан салбарын жаргал зовлон мэддэг хүний хувьд бол бас Yern en төлөвлөлтийг төлөвлөлтийн асуудал дээр нэгдүгürt инженерчлэл хамгийн чухал. Бид нар ямар газар нутаг дээр тухайлбал хот төлөвлөлтийн асуудлыг аавал үүсгэхэд ямар газар нутаг дээр гişний хүн амьдруулах гэдэг ингээд дэд үтцээ төлөвлөх ёстой шүү дээ тийм үү? Тэрнтэй адилхан уул уурхаан салбар дээр ямар дэд үтцээр, ямар технологиор, ямар одоо инновац ашиглах юм гэдэг бол инженерчлэлийн асуудал. Ямар үр ашигтай, ямар хөрөнгө оруулалт хийгээ, ямар үр ашигтай
ямар хугацаанд энэ өгөөж өгж ажиллах юм гэдэг бол эдийн засгийн асуудал. Энэ төлөвлөлтийн асуудлыг зохицоор нь авч үзэж хийж чадах юм бол үрд үн нь юу төрх юм бэ гэдгийг манай намын мөрөгдөлбөр дээр бол тодорхой гаргаад өгсөн. Ийм төлөвлөлтөөр, ийм технологи, ийм инновацор явсан ажил ингэж үрд үнд хүрээд ийм үйлдвэрүүд байгуулагдаад ийм мөнгө олоод эндээсээ ард иргэдтэй нийгмийн салбартаа ийм зүйл зарцуулахаар бид ийм өсөлтөнд хүрэх юма гэдгийг тооцоо судалгаатаа гаргаад өгсөнөөр бас их онцлог шинжилгээний үндэслэлтэй болсон гэж байна шүү дээ. Би 22 онд Котивар улсын Абижан хотно одоо нэлсэн үндэсний байгууллагын цөлчтөн эсрэг конвенцийн талбарын хурлаар оролцож ирсэн. Тэр хурлын үеэр юу болсон бэ гэхээр Котивар гэдэг чинь нөгөө зааны ас хэрэгтэй. Тухайн үед Африкийн 10 том улс юм алмаз илэрсэн юм бил. Алмаз маш том нөөц илэрсэн юм бил. За тухайн үед эдийн засагчид дэлхийн эдийн засгийн үр тооцож ирсэн гэхээр Африкийн 10 улс бол алмазны 10 улс уу? Дэлхийн эдийн засагт маш өндөр ач холбогдлыг оруулна. Нэг нөгөө талаа энэ 10 улс бол одоо ингээд юун Америк, юун Аз тэ, Африка сольж гарч ирнэ гэж тооцож ирсэн юм биш. Тэгсэн чинь хамгийн амар асуудалтай юм болсон чи одоо яг өнөөдөр цааны ас яраг маш ятуу төвшөнд очицсан. Нөгөө баялагын хараал гэдэг нэг жишээн дээр очиод юм л. Тэг ингээд яагаад гэдэг ингээд асуулсан чи нөгөө нэмэн үртэг шингэсэн боловсруулах үйлдвэр асуудлуудын төрөгцсөнд бол гаргал аваад яваад байсан. Аваад бүгэйг нь харамдчих. Аваад шууд гаргал, аваад шууд гаргал. Одоо манай нөгөө шороотойгоо гардагтай адилхан юм байж мэлтэй. Энэ процесс яваад байгаа хэрэг. Тэгэхээр бид нэр юм боловсруулах аж үйлдвэрийн талаар баримтлах төрийн бодлогыг урт хугацаанд төлөвлөх шаардлагатай байгаа. Энийг 4 жил, 4 жил, 4 жил гэдэг ийм үйлчлэл рүү оруулмааргүй. Яг үнэ. Бага тий. Тэгэхээр энэ өөрөө нөгөө боловсруулах аж үйлдвэрийн төрөөс баримтлах энэ урт хугацааны стратегийг Монголоор дэмэн боловсруулаад боловсруулах үйлдвэрлүүдийг юм эрчимтэй дэмжих, экспортын бодлогыг дэмжихтэй болов уу гэх асуудлуудыг Монголоор дэмэн энэ өөр хөтөлбөртөө бас маш сайн тооцож оруулж өгсөн байгаа. Мэдээж эндээс орох орлого бол ойлгомжтой. Нөгөө ирээдүйн сан, хөрөнгөний сан, хөгжлийн сан, нөгөө ирээдүйн 34% тийм баялагын сан тавталтлал гэсэн үг тийм өгс тоо тийм. Тэгэхээр энэ одоо таван талын асуудлууд хөрөн нөөц зис боловсруулах дархны дүмрлэг одоо гам бүтээгдэхүүн жонш гэдэг ч юм гээд хор элемент ч юм бэ маш олон баялагуд Монголоос байдаг гэж үздэг. Одоо энэ боловсруулах үйлдвэр дээр ялангуяа нэм үртэг шингэсэн ийм боловсруулах үйлдвэрүүд дээр манай Монголоор тэ наа юм бодлоо. Та бүр ингэж энэ гэдэг нэг хэлээд байгаа ч гэж хэлэх гэж. Эсвэл машин тайлах боловсруулах үйлдвэр тухайлах юм бол хүнд аж үйлдвэрийн зохицуулбар, металлург, хими үйлдвэрийн зохицуулбар гэж. Бид нар ч эсвэл машин тайлах боловсруулах үйлдвэр их олон жил ярьлаа шүү дээ. Яг нь бол нэлээд олон жил ярьсан. Яагаад энэ явж чаддгүйсэн гэхээр технологийн асуудал байсан байхгүй юу? Тэгвэл металлург, химийн үйлдвэртэй зохицоор нь барина гэдэг асуудлыг өнөөдөр яагаад бид нэр зөрөгтэйгээр оруулж ирч чадчих вэ гэвэл бид технологийн шийдлийг олчлоо. Технологийн гарцыг олчлоо. Өмнө нь бол одоо манай Хөсгөл аймаг, Уулуурхаг аймаг гэж зарлцсан. Бид нар цэсийн байжмлаа хайлаад боловсруулах явцад ямар процесс дээр асуудал үүсэтэс гэхээр нөх хөвхөрлөг хийнийх асуудлыг яах вэ? Тэрийг яаж шингээх, хааш нь гарах, ямар бүтээгдэхүүн гаргах вэ? Хэрвээ бид нар хөсөглөөс одоо фосфорын бажмал авчирч чадах юм бол фосфорын бордоо үйлдвэрлэх боломжтой байна гэдэг техник эдийн засгийн үндэслэл бүр 1982 онд хийгдсэн байсан байл. Тэрнээс хойш хөдлөөгүй, яагаад хөдлөөгүй гэвэл тий, натаж цэв. Харин тий. Төржилт боловсруулалт байсан. Тий, яагаад хийгдэггүй гэдэг ихэр энд бол мэдээж одоо 7 цаазын тавцанд гэдэг тухайн үед нэг юу гарч ирсэн байл. Нийтл гарч ирсэн байл. Тэгээ бас байгаль дэлхийтэй холбоотой байгаль орчны асуудлын дээр хөндөгдөнө. Одоо үнэхээр далайн ээжэд ийм хортой өнөлтөө бол болохгүй гэдэг ийм одоо үзэсгэлэн аяад энэ бол нэлээд хаягдсан орхигдсон. Гэтэ өнөөдөр бид нэр Эрдэнэ төлтүрийн манай инженерүүд ямар шийдэл гаргасан гэхээр за бид нар заавал тэгвэл одоо юу ашиглахаа болиё. Фосфорын мэжмэл ашиглахаа болиё. Энийг одоо сар мөжүүлэх, шингэн болгох, эсвэл нутаг хөхөр болох ямар боломж байна гэдэг ингээд олон улсын технологийн судлаад ирэхээр ер нь бол байгалийн хий ашигладаг технологи байна дэлхийд. Байгалийн хий болоод энийг нутаг хөхөр болгох чинь. Гэтэл Монгол ус байгалийн хий байхгүй. Монголд юу нүрс байна. Тэгвэл нүрснээс хий гаргах технологи дэлхийд анхудаа монголчууд хятадын компанитай хамтраад энэ судалгааны ажлыг хийлээ. Энэ мань амжилттай болчихно. Ингээд бид нэр үйлдвэрлэлийн одоо судалгааны лабораторийн туршилтыг амжилттай болсон. Үйлдвэрлэлийн туршилт хийгээд энэ үр дүн гарч байгаа учраас бид нар одоо олвол яг хөөр нүрсний хийгээ ашиглаад цемэж мэлхайлах боловсруулах үйлдвэрийнхаа технологиг шийдчихэж байгаа учраас энд металлург, хими үйлдвэрийн зохицуулбар барих боломж нь бүрдэж байгаа хэрэг. Цаашлаад бид нар одоо нутаг хөхрийг экспортод гаргах боломж нь бий болж байна гэсэн үг. А эргээд цэсийн байж мэлхайлах боловсруулах үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүн түүгээр дахиад эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, жижиг дунд үйлдвэрлэх боломжтой. Та мэдж байгаадаа үйлдвэр технологийн паркийн нийтлэг тавчч хийж гисэн Эрдэнэ үйлдвэр төр Монгол Улсын засгийн газар
одоо шийдвэр гаргаж үйлдвэр технологийн паркын тусгаж шүрлэг Эрдэнэ дуулдар тавьчих гэж хэлсэн. 1200 га газар дээр одоо тэн төлөвлөлт хийгдсэн. Тэрний ерөөсөө 20% дээр нь л яг энэ хүндэж үйлдвэрийн цогцолбрын металлург хими үйлдвэрийн төсөл явж байна. Нөгөө 80% газар нь дэд үтсэн хийгдсэн. За автоцам, төмөр зам, усан хангамж ариутгах татварг, эрчим хүчний асуудлаас шийдэгдсэн энэ газар дээр энэ хүнд аж үйлдвэрийн зохицуулбараас гарсан бүтээгдэхүүнийг ашиглаад жижиг дунд үйлдвэрлэл хийх, бусад бүтээгдэхүүний эцсийн бүтээгдэхүүн, магадгүй нөгөө зэсэр, зэс үтс кабель хийх, молиудын гарсан молиудынаар дараагийн бүтээгдэхүүнд шилжүүлэх энэ технологийн асуудлуудыг шийдэх үйлдвэрийг байгуулах дэд үтсийн шийдэд өгч байгаа байхгүй. Энэ зохицоороо бол манай намын мөрөө төлбөр төр томоохон даалгавар хийх одоо үйлдвэрлэлийн зохицуулбар болж тусч орж ирж байгаа. Тэр нь болол яг одоо ингээ харахаар нөгөө тантаж цугаал ингээл харангууд. Хүмүүсийн одооны бас хандлага уул нь бас өөрчлөгдөж сайн байна. Одоо 42 жилийн өмнөх тооцоо судалгаа тэр үеийн технологийн асуудлууд 42 жилийн дараах технологийн асуудал өөр болчиход байна шүү дээ. Маш өөр болчиход байна. Одоо бол дэлхийд дахин ялангуяа байгаль орчинд ээлтэй технологи шийдлүүдийг эрэлхийлдэг болчихсон юм цаг хугацаа шүү дээ. Одоо бүр 2021 онд Америк нэгдсэн улсын дайнд дэлхийн метанхи хамлалт гэдэг одоо нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэл гаргаж чаа. Тэгэхээр байгалийн хий, газрын тос, чулуу нүрс гурвас татгалцъя гэдэг. Энэ бол нүрс төрөгчийн одоо нүрс төрөгч маш их хөрвүүлж байгаа үлэмжийн талбарх айгуу том асуудал байна гэдэг дэлхийд дахин гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр тэгэл хүссэн ч эсвэл бид нар байгаль орчинд ээлтэй энэ төвшөлт технологи руу явах ус аргагүй. Хэлбэр дээр бид нар орж шүү дээ. Тэгээ Монгол Ардын намын хувьд бол бас мөрөө төлбөр ард түмэндээ танилцуулаад ингээд бид нар явж гээ. Тэгээд миний хувьд их баяртай байгаа. Би одоо төрийн хоёр чуда хэлсэн шүү дээ. Аа би бол ер нь зөвхөн нэг бас шударгас хэрэгэл шинжилгээ газрын дараа ажиллаж исэн хүн учраас хуучмаас би бизнес хуваарь бизнес эрхэлдэг байсан. Эдийн засгийг тэлэхгүйгээр эдийн засгийн тооцоо судалгаа хэцүү гарахгүйгээр одоо мухар байдлаар одоо аливаа нэг зүйлийг шантаж хэлбэртээ цогсоох гэж үзэх. Их дургу тийм хүмүүс. Тэгээд парламентд бол заавал энэ уул уурхай инженер хийсэлүүдээ яг инженерүүд байна мэдээж хэрэгтэй. Уул уурхай чиглэл дээр эдийн засгчаар нь ажиллаж исэн хүн бол энэ парламентд ялангуяа Монгол улсын эдийн хөгжил цэцгэлтэнд их том өргөн нөлөөтэй байх ёстой гэж харж байгаа учраас би тантай явж байгаа тех баяртай бахархалтай байгаа шүү. Их баярлалаа. Ялангуяа энэ чиглэлийн асуудлууд манай мөрөө төлбөрт бас тусгагдсан тийм. Нэг асуудлыг хэлгээд хоёулаасаа үндэсний баялагын сангийн тухай хуулийг ярьлаа шүү дээ. Гэхдээ энэ чинь бас одоо дандаа стратеги ач холбогдолтой үйлдвэр гэхээр төрийн өмчт үйлдвэр байх юм уу гэж. Тэгэхээр үнэхээр стратеги ач холбогдолтой ийм одоо томоохон төслүүд дээр бол үндэсний баялагын сангаас тодорхой хэмжээний дэмжлэг хөрөнгө оруулалтыг хийж хувийн хвшилтэд хамтарч ажиллах тухай асуудал манай мөрөө төлбөрт байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ бол үндэсний баялагын сан гэдэг бол зүгээр ард эрдэг тараагад өгчнө гэдэг ойлголт бас байж болохгүй. Нэг талаа одоо ард нь хуримтлал юм уу хөрөнгө оруулалтад бид хийж явах хэрэгтэй тийм эсвэл нөгөө талаас томоохон стратегич холбогдлолтой өргөжтэй байгаль орчинд ээлтэй технологи нэвтрүүлсэн орчин үеийн шийдэл технологи нэвтрүүлсэн хөрөнгө оруулалтуудыг бол төр дэмжиж хамтарч ажиллах бодлого нь бас манай мөрөө төлбөрөөр хангагдаад өгсөн байна гэдгийг бас хоёлаа бас одоо бизнес эрхлэгчтэй уувьчлийн хандаж бас хэлхэн зүйтэй баг тийм. Тэгэхээр энэ боломжийг гаргаж байгаа ийм боломжийг бүрдүүлэхэд бас хамтран зүтгэсэн би танд бас талархлаа илэрхийлмээр байна. Монгол улсын сайд байгаль орчны асуудлыг хариуцж явж байгаа нэг уул уурхай салбарыг ингээс ойлгож байгаа талархмаар байна. Яа тэгэхээр нэг хэсэг бол уул уурхай байгаль орчин хоёр нийгмийн хоёр тал хамтдаа байж болохгүй юм шиг ойлголттой байлаа. Хоёр талдаа сүр юм шиг тийм. А байгаль орчны асуудлууд бол уул уурхайгаа муулдаг. Уул уурхай асуудал ярил байгаль орчин одоо хэтэрхий юм шаардаад байна гэдэг. Ингээд уул уурхайн салбарын талаар одоо ард иргэдээсээ эхлээд аймаг орон нутаг улсын төвшөнд төр засгийн төвшөнд нэгдсэн нэг ойлголттой бодлоготой тэрийгэ хууль эрх зүйн орчноор зангидж мөрийн хөтөлбөрт оруулж чадчих байгаа нь бол бас та бүхний хамтын ажиллагааны үр дүн гэж талархаж байгаа гэдгийг илэрхийлмээр байна. Тэгэд ер нь олол яг мөрийн хөтөлбөр гэдэг бол ясан нам мөрийн хөтөлбөр засгийн газрын хөтөлбөр болгодог. Өөрөөр хэлбэл тухайн 4 жилийн хугацаанд хэрэгжих ёстой. Үндэсний аудитын газраас 2020-2024 оны одоо Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг 73% хэрэгжилттэй гэж гаргаж ирсэн. За энэ дээр хүмүүс өө гэж шээ. Яагаад вэ гэдэгтэй. Яг нь ер нь бол доктортой хөгжлийг хангах эдийн засгийн өсөлтийг бий болгоход 80% дэше багс тоо. А гэтэл манайх жоохон юм болчиход байна те. Яагаад юм болцсон бэ гэдэг ингээ харахаар нөгөө ковид 3 жилийн хугацаа шээ. Дээрэс нь 3 жилийн хугацаанд эдийн засаг 4.6% хүртэл байсныг 7% болгоно гэдэг болоо. Дээрэс нь 24 их найдын одоо дотоод нэвтрэхтэйг бид нар 70 их найд руу авиж чинь гэдэг болоо. Тэгээд тэр дунд 13.3 их найдын үр төллөө шүү. Юусе тэр ихгүй. Тэгээд ковид үеэр 10 их найдын эдийн засгийг дэмжих хөтөлбөрийг санаачилж усараалаа. Ковид дээр
засгийн газар өөрөө маш хэмжээний мөнгөийг бас ард иргэдийн хариулмын төв төлөө гаргалаа тий. Бүх хил хаагдсан байсан, бүх аж ахуйн нэгжүүд ажиллахгүй байсан. Одоо өстой нэрэ бүгдээрээ л эрвих дэрвэхээр л ард түмэн нийлж байгаа л давсан. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол бас бодох ёстой асуудлууд дэлхийд дахин ийм цар тахал дайн ийм одоо онцгой нөхцөл байдлууд үүссэн тохиолдолд эдийн засга бид нар хэн аварч хамгаалж үлдэх үү? Ер нь ийм одоо олон сорилт тулгарсан засгийн газар Монгол улсын түвшинд байсан. Баахгүй. Их амраггүй цаг хугацаа олон олон том одоо гадаад зах зээлээс хамааралтай олон улсын түвшинд хамааралтай ийм сорилтуудыг давж гарсан бас их чардаж ажилласан ийм амраггүй засгийн газарт таавс ажилласан байна. Манай оюун ордын сайд маань бас энэ засгийн газрын үйл ажиллагааг бол бас тодорхой түвшинд ингэж ийм хэмжээнд хүртэл нь авч явахгүй бол бас их зөрөгтэй алхам шийдлүүд. Нөгөө талдаа бас одоо хүний өөрийгөө хариуцлага тооцож тэндээс одоо боломжуудыг эрэлхийлж хайж гаргасны үр дүнд өнөөдөр бас ийм эдийн засгийн өсөлтийг авчирсан байх гэж би боддог. Үнэнэ. За тэгээд ер нь бол бид нар боловсруулах үйлдвэрүүдийг байгуулах хэрэгтэй. Боловсруулах үйлдвэрүүд байгуулагдана гэдэг маань бол түүхийгээр нь бид нар гаргаж яснаас боловсруулалт тэгээд эцсийн бүтээгдэхүүн бол бид нар илүү их мөнгө авах боломжтой. Ажлын байр бий болох боломжтой, орлогож авах боломжтой, иргэдийн маань амьдралах сайжрах боломжтой. Ийм үр хөтөлбөрийг Монгол Ардын нам бас санаачилж 2024, 2024-с 2028 онд ард түмэндээ бас танилцуулж явж байгаа шүү гэдгийг бас хэлье. Тэгээд хоёлаач одоо дараагийн хэлэлцээ сайн ялсан байна тийм. Одоо дараагийн хэлэлцээг утсан цаг боллоо гэдг шиг дараагийн амир гоо хэлэлцээ тийм. Ард түмэндээ бас нэлээдтэй бид мэдээсээ танилцуулж авч байгаа учраас дараагийн амир гоо бид хэрэгс хөдлөх шаардлагатай байна. Баярлалаа та бүхэндээ. Баярлалаа.